Ардын намын бүлгээс энэ 7 хоногт болоод ойрын хугацаанд хилцэгдэх за мөн хилцэх шатанд байгаа хэд хэдэн хүмүүсийн талаар ярилцаж санал дүгнэлт байр сууриа гаргасаа. За юуны өмнө алтны худалдаанд ил тод байдлыг бүрдүүлэх тухай хууль байна. Үүнийг дагалдаж гарч байгаа ашиг малтамлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиуд байна. Ер нь энэ зүйлүүдийг ярихаас өмнө ер нь алт гэдэг хөтөлбөр Монголд ямархоо шатанд яаж хэрэгж ирсэн, тухай үед ямар үр гүйцэтгсэн, ямар ач холбогдолтой байсан гэдэг талаар нэлээд сайн ярилцсан. За сүүлийн үед Монгол улсын хууль тогтоомжууд тогтворгүй байгаагаас болоод гол нь энэ шалтгаанаас болоод Монгол банкны тушаагддаг, Монгол дотоод үйлдэг алтны хэмжээ буурсан, олзуурлсан алтнаас бүгдийн дотооддоо авч чаддгүй гадагшаа гаргаад алддаг янз бүрийн байгууллагуудын буруугаар үйл ажиллагаа дутагдaltaй байгаас болоод энтэй холбогдуулж алтны худалдаанд ил тод байдлыг бүрдүүлэх энгийн тулд ашиг малтамлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай ийм хуулийн төслүүд яригдж байгаа та бүхэн мэдж байгаа. Зарчмын хувьд бол бид нэр алтны худалдаа ил тод олон нийтэд ойлгомжтой төрийн байгууллагуудын хоорондын уялдаа холбоо сайн ямар тохиолдолд хэн хариуцлах хүлээх нэг тодорхой байх энэ зарчмыг дэмжиж байгаа. Хуучин бол журмаар зохицуулагддаг байсан, одоо хуульчлаад засгийн газар ямар хариуцлах хүлээх юм, Монгол банк ямар хариуцлах хүлээх юм, энэ хуулийг биелүүлээгүй албан шалтнууд ямар хариуцлах хүлээх юм бэ гэдгийг хуульчилсан юм үйл явц болж байгаа учраас энэ зарчмын хувьд энэ хуулийг нь бид дэмжиж байгаа. За ашигт малтамлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл бол татвартай холбоотой юм төсөл байгаа. За ялангуяа Монголд олзурлагдж байгаа олзурлагдах алтны нийлээд хэсгийг гарах оюу толгойн төсөлтөө хэрэгжилтийн явцтай холбоотой юм залт байгаа учраас энийг оюу толгой компанитай бол Монгол Улсын Засгийн газар харилцсан одоо айлтал даашигтай юм гэрээ хийсэн гэж бодож байгаа. Тийм ойлголт манай бүлгийн байр суурь тийм байгаа. Энээс цааш дахиад хөнгөлт олгох тухай асуудал бол ялангуяа алттай холбоотой хуулийн дээр бол байхгүй гэсэн байр суурьтай байна. Оюу толгоос өөрөөс нэлээд их хэмжээний алт зэс юм байж малтай хамт гардаг. За энэ алтыг буцаагаад Монгол банкнд Монгол тушаасан тохиолдолд одоо төлж байгаа төтрийн тодорхой хэмжээгээр хөнгөлөх тухай юм асуудал байх. Хамгийн сонирхолтой нь ийм санал оюу толгой компанийн зүгээс тэр төслийн зүгээс гарч байгаа үгүй нь бол хэрэгэлзээтэй. Тэгэхэд манай засгийн газар өөрөө энийг санаачлалт ингээд яваад байгаа бол байж болохгүй асуудлаа. Энэний цаана төсөв дэхих хэмжээний дутагдал бий болох нэгдүгээр асуудал. Хоёр, ер нь Монгол улс өөрөө олигтын болцоотой байвал алтыг заавал оюутлахаа хүсэхгүй ханаас жаваад худалдаа авах боломж байгаа зэрэг олон зүйлүүд бий. Тэгэхээр энэ ажлын хэсгүүд ажиллаж байгаа. Манай намын бүлгийн ажлын хэсэг гарсан. Нөгөө талаас ажлын хэсгүүд байгаа. Энэ төрөчийн 7 хоногт Гайл банк, Яам, Цагдаа, Тагнуулын байгууллагуудын төлөөлөл оролцсон юм уулзалт болсон. Тэрний дараа манай намын албан бичгээр тэр оролцсон байгууллагууд бас албан ёсны тоо баримтууд өгөх юм бичиг явуулсан. Тэдний хариу ирж байгаа. Тэгээ энэ албан ёсны тоо баримтуудаа барьж байгаад хоёр ажлын хэсэг, гурван ажлын хэсэг өнөөдөр дахиад энэ 7 хоног дахиад уулзах ёстой. Энэний дараа энэ хилцэх хэсэг асуудлыг үргэлжлүүлж ярих бах. Тэр үед ажлын хэсгүүдийн гаргасан санал дүгнэлтээс манай байр суурь хамаарнаа. Зарчмын хувьд дахиад хэлэхэд бид нар ил тод байдлын хуулийг дэмжиж байгаа. Наад татварыг өтрийн өнгөлт үзүүлэх тухай асуудал нь дэмжихгүй байгаа. За ойр үед яригдах нэг томоохон хуулиудын нэг нь бол энэ мөрд холбооны тухай хууль байна. Бас их олон талаас нь ярьсан. За энэ хуулийг ярихын өмнө ер нь өнөөдөр манай хуулийн байгууллага шүүх мөрдөн байцаах энэ албаны тогтолцоонд гараад байгаа нэг гажуудлын талаар гэмт хэрэгтэй нотлогдоогүй байхад хүмүүсийг барьж авч онцгийн шаардлагагүй байхад барьж авдаг, хордог, урд нь хэвэл мэдээллийн хэрэгслэр албан тушаалтнууд тэр хүн буруу хэрэг хийцэн юм шиг, тэр нь нотлогдсон юм шиг ярьдаг, уур амьсгал бий болгодог, нэр төрд нь халддаг, хүний эрхийг ноцтойгоор зөрчдөг
манай бүлгийн зүгээс ч яриад байгаа асуудал биш. Хүний эрхийн үндэсний комиссаас сүүлийн үед хэд хэдэн удаа юм мэдэгдлүүд ирсэн та бүхэн мэдж байгаа. Энэ зүгээр өнөөдөр харахад нэг ардын намынхантай холбоотой хүмүүсийг бариад хориод хэлмэгдүүлээд байхад нь бид дуурч байгаа юм шиг харагдаж байгаа боловч маргааш ийм байдал үргэлжлээд жишг болоод тогтчвал Монгол улсын ямар ч иргэнд ийм нөхцөл байдал үүсэх уур амьсгал яваад байна. Цагдаа хууль хяналтын байгууллага хүнийг аливаа зүйл сэжиглж бол шалгаж болно. Гэхдээ бүх юм хуулийн дагуу хэвчээ. А тэр явцдаа тэр хүнийг хэвэл мэдээллийн хэрэгслэр албан тушаалтнууд хэрэг хийцсэн юм шиг ярьдаг, тогтоогдсон юм шиг ярьдаг. Тэгээ тэр хүнийг хохироодаг ийм байдал бол байж болохгүй. Жирийн хүн дээр ийм юм явагдаад байна гэж бодоод үзэлтэй танаар тийм ээ. Нэг сэтгүүлч сэтгүүлчийг шалгах гээд шалгаад эхэлж байхдаа шүүх хурал элдэн онцгой болоогүй байхад аль хэдийн хэрэгт орсон юм шиг зарлаад яриад ингээ хэлмэгдүүлээд эхлүүл. Маргааш юм хинт тулгач магадгүй шүү дээ. Тэр энэ зүйлүүдийг бид нар сая энэ мөрдөх албаны тухай бус туулуудтай холбогдсон нэлээд их ярьсан. За мөрдөх албаны тухайд гэвэл бүлгээс албан ёсны байр суурь энэ төрөмж гарсан байсан саж татхад ирсэн их хурлын дараагийн захим жагаар байгуулагдсан ажлын хэсэгт орсон манай гишүүд бүлэгтээ мэдээлсэн. Манай байр суурь бол маш тодорхой байгаа. Энэ мөрдөх албаны тухай хууль гэж хууль гарахаас өмнө гэмтрийн тухай процессын тухай хуулиуд нь гарсан байх хэвээр. Зарчмын байр суурь. Айл хэрэг хаана хараалагдж байгаа, тэрийг яаж мөрдөж шалгаж байгаа гэдэг энэ суурь хуулиуд нь гараагүй байхад мөрдөх албаны тухай хууль гарах нь зохимжгүй гэж бид нар үзэж байгаа. Яг хөө манай хүмүүс ажлын хэсэгт нь ороод явцын чагнаад оролцоод байж байгаа. Гэхдээ бүлгийн зарчмын байр суурь бол угаасаа энэ хууль эрх зүйн онол талаасаа бол гэмтрийн тухай хууль наад мөрдөн байцаан шалгах тухай процессын тухай хуулиуд нь гараагүй байхад бүтцүүд нь бий болоод ажиллана гэдэг үл байж болохгүй зүйл л дээ. Тэгээ бусад ямар ажил дээр ч гэсэн тэр шүү дээ. Эхлээд ямар ажил хийх гэж байгаа, ямар зориг тавьж байгаа, ямар ажил хийх гэж байгаа, тэрэнд нь зохирсон ямар бүтц байна уу гэж ярих болохоос эхлээд заа нэг юу ч гэсэн нэг юм байж албан байгуулгыг бий болгох чинь дараа нь тэрэнд нь таарсан хууль тэрэнд таарсан процессыг болно гарна гэсэн юм байр суурь байж болохгүй. Тэгэхээр дарааллын хувьд бид нар эхлээд гол хуулиудаа, суурь хуулиудаа гаргаад дараа нь бүтцийн тухай хууль гаргаад гарсан тохиолдолд одоогийн энэ хуулиар бол төслөөр нь Монгол улсад ийм бие даагад мөрдөн байцаадаг, шалгадаг, тагнадаг, чагнадаг хэрэгтэй олон байгуулгууд зэрэг зэрэг бий болж байна. Ойлгохтой тэмцэх газар байна. Цагтаагийн мөрдөн байцах газар байна. Прокурорын дэрэгт одоо мөрдөн байна. Одоо ингээд мөрдөх албагүй тустай байгуулга гарч ирэх гэж байна. Бүгд өөр өөрөөр бие даагад ийм үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Их том утгаар наваад үзвэл энэ ийм хүчний бие даасан мөрддөг, мөшигдөг, тагнадаг ийм байгууллагууд олон болох тусам тэр улсын өөрийнх нь тогтвортой байдал, аюулгүй байдал сулардаг. Ялангуяа энэ нь улс төрд ашиглаад эхлүүл улсыг том аюул руу төлөвлөдөг ийм сургамжтай. Тэгэхээр бидний дараагийн байр суурь бол хэрвээ мөрдөх албагүйжин бий болгож байгаа бол эхлээ хийх газрын тодорхой болгочоод тэгээд дараа нь ийм олон газрын мөрддөг албад биш нэгдсэн ийм мөрдөх албатай аль болохоор нэгдсэн төвлөрсөн ийм мөрдөх албатай байх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа. Энэ байрнаас бид нар мөрдөх албаны тухай хууль, гэмтрийн тухай хуулийн төслүүдэд хандна. За энэ 7 хоногт яригдах гол сэтгүүлчдийн сонирхлыг татж байгаа болов уу гэсэн асуултуудаар мэдээлэх тийм байна. Асуулт бие хариулъя.